Хяналтын тухай хуулийн төслийн талаар хэлэлцүүлэг өнөөдөр нийслэлийн иргэний танхимд боллоо. Хэлэлцүүлэгт Улсын их хурлын гишүүн, ажлын хэсгийн ахлагч Батхүү, Улсын их хурлын гишүүн, төрийн байгуулалтын байнгын орооны дарга Бакэ, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Баттулга болон холбогдох албаны хүмүүс аж ахуй нэгж иргэдийн төлөөлөл оролцлоо. Хэлэлцүүлгийг нээж Улсын их хурлын гишүүн, ажлын хэсгийн ахлагч Батхүү үг хэллээ. Хууль тогтоомжоор эрх олгосны дагуу төрийн байгууллага албан тушаалтнаас иргэн хуулийн этгээдийн үйл ажиллагаанд тавьж байгаа бүх төрлийн хяналтыг нэг стандартад оруулах, мэргэжлийн хяналтыг тодорхой шалгуурын дагуу цэгцэлж, шаардлагагүй хяналтыг хэрэгжүүлэх зорилгоор хяналтын тухай хуулийн төслийг шинээр боловсруулжээ. Уг хуулиар иргэн хуулийн этгээдийн үйл ажиллагаанд хяналт тавих эрхцэн үндсийг тодорхойлж, түүнийг хэрэгжүүлэх нийтлэг зарчим, үндслэл, шалгалт хийх журам, шалгуулагч этгээдийн эрх ашигыг хамгаалахтай холбогдсон харилцааг зохицуулах юм а. Хуулийн төсөлд зарчмын шинжтэй хэд хэдэн асуудлыг тусгасан байна. Тухайлбал хяналтыг хэрэгжүүлэх үүрэг бүхий аливаа этгээд салбарын болон яамны харьяаллыг үл харгалзан аж ахуйн үйл ажиллагаанд тавих хяналт шалгалтыг хэрэгжүүлэхдээ энэ хуульд заасан хяналт шалгалтын үндсэн зарчмыг баримтлах бөгөөд тусгайлсан харилцааг тухайн салбарын хуулиар зохицуулахаар тусгажээ. Ингэснээр төрөөс хэрэгжүүлж байгаа аливаа хяналтыг ерөнхий нэг стандартын дагуу эрсдэлд суурилсан зөвлөх туслах зарчмаар хэрэгжүүлэх, төрөөс хэрэгжүүлж байгаа хяналтуудын уялдаа холбоог хангах эрх зүйн зохицуулалтыг бүрдүүлж байгаагаараа чухал ач холбогдолтой гэдгийг хууль санаачлагчид хэлж байна. Хэлэлцүүлгийн үед аж ахуй нэгж байгууллагын төлөөлөл болон иргэдийн төлөөлөл саналаа хэлж, хууль санаачлагчидтай харилцан санал солилцсон юм а.